Монгол улсын засгийн газар боловсрол соёл шинжилгээ ухаан спорт яам инженер технологийн дээд боловсрол төсөл үзүүлж байна. Сүүлийн жилүүдэд улс орнуудын хамтын ажиллагаад яачлал гээд олон хүчин зүйлээс шалтгаалan хөгжиж байгаа орнууд хэмээн ангилагдж байсан улсуудын эдийн засаг, техник технологийн шийдэл өдрөөс өдөрт нэмэгдсээр байна. Гэвч нөгөө талаас ийм огцом өсөлт ахиц дэвшлэн байгалийн асар их нөөцийг боловсруулан эдийн засгийн эргэлтэнд оруулах боллоо. Энэ бүхэн нь хүрээлэн байгаа орчин, экологийн тэнцвэрт байдал болон нийгмийн амьдралд олон талаараа сөрөг нөлөө үзүүлж байна. Үүнтэй уялдан инженер технологийн дээд боловсрол төслийн баг, туул голын айсав, мөн уул уурхайн бичил олборлолт, хууль бус олборлолттой холбоотойгоор байгаль орчин ихээр сүдэж байгаа хараа голын айсавуудыг сонгон судалгаа хийж байна. Туул голын айс хавийн хэмжээнд хотчлолтой холбоотой бохирдол, түүнийг суур болох геолог орчны судалгаа, хараа голд болохоор зэрэг уул уурхайн хууль бус олборлолттой холбоотой бохирдлын үнэлгээг хийхээр энэхүү төсөл маань зорион ажилладаг. За бид голчлоод чулуулаг, хөрс, ус болон агарын тоосон цордох химийн найрлагын шинжилгээ хийдэг. За үүнээсээ үүдээд жишээлх юм бол ус, хөрс, агарын тоосон цорт хүний биед хор нөлөөтэй хүнд металлуудаар хэрхэн бохирдсон байгаа талаар судалгааны үр дүнг гаргана. За чулуулгыг судалж байгаа гол шалтгаан маань байгаль орчны бохирдол зөвхөн хүний үйл ажиллагаагаас бус байгалийн хүчин зүйлтэй бохирдлууд бас илэрдэг учраас бид нар энд геологийн судалгааг заавал үндсэн суурь нь болгож оруулж байгаагаараа онцлог талтай байгаа. За үүнээс гадна шинэ дэвшүүлэгдэж байгаа геологийн олон онол судалгааны арга аргачлалыг ашиглаад сонгож авсан талбайн хэмжээндээ геологийн хөгжлийн түүх үүссэн гарал үүслийн хэнд тайлбарыг хийх нь бас бидний гол зорилгоудын нэг юм аа. За эхний ээлжинд бид Японоос урагдан ирсэн профессоруудынхаа хамтаар Монгол судлаачид багш нарын хамтаар туул гол болон туул голд цутгадаг жижиг голуудын ус голын ёроолын хурдсаас бол дээж аван химийн шинжилгээнүүдийг хийсэн байгаа. За химийн шинжилгээ хийхдээ гол элемент болон бохирдуулагч хүнд металлуудын шинжилгээг хийсэн. За эндээ ихэвчлэн хором, манган, төмөр, кобальт, никель, зис, цайр, хүнцэл, кадми, хар тугалга, барий гэсэн элементүүдийг сонгон хийсэн байна. Хүрээлэн байгаа орчныг бохирдуулагч хүнд металлууд нь эрүүл мэндэд ихээхэн сөрөг нөлөө үзүүлдэг. Тухайлбал никелийн зарим нэгдлүүд уушгины хорт авдар үүсгэх шалтгаан болдог. Хар тугалга нь бага насны хүүхдийн бие махбодын болон сэтгцэд саатал үүсгэдэг бол насанд хүрэгчдэд бөөрийн өвчлөл үүсгэж цусны даралт ихсгэх эрсдэлтэй байна. Японы ихтэй сургуулийн багш профессорууд мэрэгчлэнүүдийг Монгол улсад авчирснаар Монголд байгаа залуу судлаачдыг хамруулан бодитоор судалгааны ажлыг объект дээр нь хийж тэдний мэрэгжил ур чадварыг дэвшлүүлэхэд энэ хүү төслийн гол зорилго оршдог юм аа. За 2003 оноос өнөө хүртэл Монгол улсын шинжилгээ ухааны технологийн их сургуультай хамтарсан судалгааны ажлыг хийж байна. Мөн түүнчлэн Мянган инженер төслийн хүрээнд 2015 оноос эхлэн хамтран ажиллаж байгаа. Миний хувьд Эрдэнэтээс өмнө зүгт Танга хинтийн бүс нутаг хүртэл Монголын төв хэсгийн талаар судалдаг. За би судалгааны ажлынхаа хүрээнд боловсон хүчин бэлтгэх талаар хариуцсан ажиллаж байгаа бөгөөд өнөө хүртэл нийт 4 Монгол оюутныг магистр суралцуулад байна. Түүнээс нэг оюутан одоогийн байдлаар докторт дэвшин суралцж байна. Мөн Монгол улсын шинжилгээ ухааны технологийн их сургуулийн 3 багшийг зэргийн бус хөтөлбөрийн хүрээнд хүлээн авч Нагайо их сургууль дээр хамтран судалгаа хийсэн. Судалгааны ажлын ерөнхий хүрээнд туул, хараа голуудын айс авийн хэмжээнд биофизикийн буюу геолог, байр зүй, хөрс, гидрологийн, нийгэм эдийн засгийн буюу засаг захиргаа, дэд бүтэц, газар эзэмшил, хүн ам, мал аж ахуйн мэдээллийн сан бүрдүүлэх, голуудын айс авийн хэмжээнд геологийн тогтцыг судлах,
Судалгааны талбайн үндсэн чулуулгийн геохим мөн хөршний болон усны чанарын судалгаа хийх, тэдгээрийн үр дүнг нэгтгэх, улмаар байгаль орчны тулгымдсан асуудлыг тодорхойлох зорилт тавин ажиллаж байна. Судалгааны энэхүү ажил нь мэдээллийн бааз суурь үүсгэж, өмнөх ижил төстэй судалгааны үр дүнг нэгтгэн, дүн шинжилгээ хийх, өндөр эрсдэл бүхий судалгааны объектуудыг тодорхойлох, сонгосон судалгааны объектэд хээрийн болон лабораторийн ажлуудыг хийх, судалгааны үр дүнг нэгтгэж, судалгааны талбай дэх байгаль орчны тулгымдсан асуудал цаашдаа авах арга хэмжээг тодорхойлох, өмнөх үе шатын судалгааны үр дүнгийн тайлан, эрдэм ширгээний өгүүлэл, илтгэл хэвлэн нийтлүүлэх гэсэн үе шаттайгаар хэрэгжиж байна. Мянган инженер төслийн хүрээнд манай судалгааны баг бол Умард Монголын хангаа хэнтийн энэ тэрэнд ажилласан яг туул хараа голын сав газар маань бол энэ Улаанбаатарын тэрэн гэдэг энэ нарийнхан зурвас хэсгээр байрлаж байгаамаа. За Улаанбаатарын орчимд бол ерөнхийдөө Дионос карбоны настай акрецийн комплекс бол дархсан байдаг. Энэ нь бол энэ богдуулын массив гэдэг террас юрагийн настай боржингоор зүсэгдсэн байна. Туулын голын хойд урд биеэр бол акрецийн комплексийн тархан. За энэ шараар зурсангууд нь бол элсэн чулуу, энэ ногооноор зурсангууд нь бол алюрлитийн үе, энэ улаан шаргалаар зурсангууд нь бол горих формацийн захиурлаг яашимтай буюу хасын үе агуулсан хурдсан маань байгаамаа. Бид нар энд бол маршрутын судалгаа хийж Улаанбаатар орчмын геологийн зургийг наривчилж гаргаснаас гадна акрецийн комплексийн зүсэлтүүдийг хийсэн. Ер нь бол энэ акрецийн бүрдэл гэдэг ямыг бол анх 2003 онд Японы судлаачид Монголд ирж судалгаа хийснээр бол Монголын геологчдад таниулж өгсөн их чухал юм структурын бүтэц. Бид нар өмнө нь бол тийм далайн хурц акрецийн талаар бол тодорхой төдийлөн ойлголт багтай байсан. Японы судлаачтай хамтарч судалснаар бол акрецийн бүрдлийг бол Улаанбаатарын орчим, за мөн цэцэрлэг хар хорны тэрэн ер нь хангаа хэнтийн атрат бүсийн хэмжээнд бол өргөн тархалтай болохыг тогтоосноос гадна Монголын хэмжээнд бол акрецийн бүрдэл бол маш өргөн тархалтай болохыг тогтоох боломжтой болж бид нар судалгааны ажлаа үргэлжлүүлж байгаа юм аа. Магистрийн сургалтандаа бол Японы Чичибу болон Шиманто бүсүүдийн мезозоин ойролцоогоор 201-ээс 66 орчим сая жилийн өмнөх акрецийн комплексийн харьцуулсан судалгаа хийж судалгааны аргачлалд суралцсан. Одоо бол докторийн сургалтандаа шинжлэх ухааны технологийн их сургуулийн төслийн багийн судалгааны объект болох Төв Монголын туул хараагаалын айс авд хамаарах хангаа хинтийн палеозоин ойролцоогоор 425-аас 298 орчим сая жилийн өмнөх акрецийн комплексийн суурь болон наривчилсан геологийн судалгааны ажил хийж оролцож байна. Геологийн судалгааны ажлын үр дүнд өмнөх судалгааны ажлуудаар үүссэн цаг хугацаа, гарал үүслэн маргаантай тодорхойгүй байсан геологийн массивын боржин чулуулгийг Японы Нагаягийн их сургуульд уран, хар тоглогны изотопын судалгаа хийснээр 473 сая жилийн өмнө үүссэн болохыг тогтоож, маргаантай байсан насны асуудлыг шийдвэрлэжээ. За, уг төслийн хэмжээнд хийсэн геологийн судалгааны ажлыг 2017 оны 100 Улаанбаатар хотоос лүн орчмын талбайд хийсэн. 2018 оны 100 болохоор Улаанбаатар хотын лүн орчмын талбайгаас хойшоо Эрдэнэт хүртэл хийсэн байгаа. Энэ талбайнууд нь болохоор нэгийг харьцсан 50,000-ны масштабтай кондицийн геологийн зураглал хийгдээгүй талбайнууд байдаг. Асуудал шийдвэрлэх асуудлууд бол нэлээд их тогтоо байдаг. Ийм учраас бид нар 2-3 асуудлуудыг 2017 оны 100 явсан хээрийн судалгааны ажлаараа тодруулсан байгаа. Геохимийн судалгааны үр дүнгээр уг боржин чулуу нь арлан нумын нөхцөлд үүссэн байж болохыг тогтоосон байна. Улаанбаатар орчимд тархалтай тунмал чулуулга нь эрт төрөмлийн үед их газрын идэвхтэй захын нөхцөлд далайн эрэг орчинд хоримтлагдсан байх боломжтой. За мөн цэрдийн галвын ихээр үүссэн гэж үздэг байсан хөрмөн чулуу нь геохимийн шинжээрээ эрт төрөмлийн далайн ёроолд үүссэн хөрмөн чулуутай адил шинжтэй болохыг тогтоосон зэрэг шинэ дүүнэлтүүдийг хийжээ.
Иймэрхүү судалгааны үр дүнгууд бол эхний байдлаар бол гараад байна. Одоо 2018 онд хийгдсэн хээрийн судалгаагаар авагдсан дээж материалуудын боловсруулалтын ажлыг одоо хийгээд шинжилгээний лабораторийн шинжилгээний ажлуудыг заримыг нь одоо Нагоягийн их сургуулийн изотопын геохимийн лабораторид одоо хийхээр бэлтгээд байна. За би боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам Мянган инженер төслийн хүрээнд 2017-оос 19 оны хооронд зэргийн сургалтанд хамрагдаж Японы улсын Нагоя их сургуульд магистрийн зэргийн амжилттай хамгаалж ирсэн. За миний судалгааны ажлын сэдэв астер химэл дагуулын мэдээг ашиглаж өмнө говь аймгийн их үлзээтэл байн литологийн зураг зохиох, сансрын зургийн тайлал хийх гэсэн сэдэвтэй байгаа. За миний судалгааны ажлын давуу тал нь 2019 онд дэвшүүлсэн HSV өнгөний загвар гэдэг танзан судалгааны дэвшилтэд аргыг анх удаа Монголд ашиглаж амжилттай тайлал хийсэн байгаа. За энэ аргыг туршилснаар геологийн суурь судалгаа, эрэл хайгуулын ажил ялж төвшөнд нэвтрүүлэх, за мөн хувирлын зэрэг тархалтыг оновчтой тодорхойлох, за энэ ажлыг оновчлох олон давуу талтай арга юм. Туул харааголын сав газрын жишээн дээр энд хүрээлэн буй орчинд гарч байгаа өөрчлөлтүүдийн судалгаа хийгээд одоо төгсөх шатанд орж байгаа юм. Тэгээд одоо 21 он дуусгахын төсөл маань хамгийн гол нь бид хэдийн судалгааны ажлаараа оюутнууд дагалдан явж тэдэндээ бас энэ арга зүйгээ давхар эзэмшүүлж газар нутагтаа ямар байгааг харуулах нь айгүй өгөөжтэй юм судалгаа болж байгаа юм. Энэний хажуугаар бас маш их мэдээлэл эрдэмтэн судлаачдын мэдээллүүд суулгардаг. Энэ суулгарч байгаа мэдээллийг сүүлд нь одоо оюутнуудад хэрэглүүлэх гарын дорх материал болгохын хувьд энэ сүүлийн програм хангамжуулах JS гэдэг газар зүйн мэдээллийн системийн мэдээллийн бааз бий болж хоцрох юм байгаа юм. Тэгээд оюутнууд маань дагалдаад хамт байгаль дээр ямар өөрчлөлт гарч байгааг яаж харж, яаж шинжил судалдгийг харуулж байгаа нь бол их өгөөжтэй юм төсөл болж байгааг бид нэр үзэж байгаа. Улаанбаатар хотын хувьд улсаар хүрээлэгдсэн хязгаарлагдмал газар нутгийн онцлог, хүн амын хэд шигүү сууршилт, газрын зохисгүй ашиглалт, хууль эрх зүйн сул орчин, инженерийн шугам хоолой, зам тээвэр, цахилгаан эрчим хүчний хангалтгүй байдал зэрэг олон хүчин зүйлээ шалтгаалan ойр орчмын агаар, ус, хөрс, хурдстайгаар доройтох нөхцөл бүрдэжээ. Ер нь бол гурван гол орчны бохирдол бол хүн амын хэд төвлөрсөн одоо манайх энэ бохирын системдээ зөв шийдэл хийгээгүй. Улаанбаатар хот бол ер нь бол Монгол орн бол нойлын асуудлыг бол шийдэх бол асар хэцүү шттэ. Хөрсөөр бол ямар зүйл бохирдод орж ийнэ гэдэг. Солонгосын нэг профессор бүр бодтой биднэрт харуулад ингээд тэр киног үзсний дараа бол бид нэр ингээд туул голоосоо усуух гэдэг бол айгүй эвгүй сонсогч байгаа. Яг харах юм бол хөрсөөр дамжаад ерөнхийдөө бүх налуу хэсэг рүү урсаал энэ бүх бохирлууд угаагдаад ордог. Одоо сая энэ жилийн өнгөрсөн тэр үерийн усны дараа ямар ханаад дэгдвэ. Шууд бидний тэр бохир хөрсөн дээр байгаа л угаагдаад эргүүлээд агаарт дэгдчихэж байгаа штэ. Тэгэхээр ер нь бол манай хүн амын энэ хэд төвлөрөл бол бүх гол асуудал нь болдогтой агаарт ч гэсэн ажиглагдж байгаа. Энэ төлөвлөгөөтэй нах төлөвлөж хот хөгжиж ирснэ болол одоо замраагүй орж ирэл гэр хороол маань шууд агарын бохирдлыг бий болгож байгаа бүгд мэдчихэж байгаа болохоор гурван гол бохирдол гэдэг маань ерөнхийдөө орчин гэдэг маань ерөөсөө хөрсөөр сагаар энэ гурвал ярьчихж байгаа болохоор гурван хоорондоо харилцаа холбоотой. Тэгээ манайд бол энэ гурав хамгийн их анхаарлыг татж байгаа асуудал болчиход байгаа. Зочин судлаачид шинжлэх ухааны технологийн их сургуульд ирж ажилласнаар профессор Ямамото Коши, профессор Йошида Кэдэказунаар сонирхолтой сэдвээр лекц уншиж хэлэлцүүлэг өрнүүлсэн юм. Судалгааны баг маань зөвхөн шүтэс геолог урхан сургууль дээр гэхээсээ гадна гол хамтрагч тал маань бол Японы Нагоя их сургуулийн хүрээлэн буй орчин судлалын профессор багш нар, Нагоя их сургуулийн музей, за Нагоя их сургууль шүтээсийн хамтарсан хээрийн судалгааны төв хамтран энэхүү судалгааг хэрэгжүүлдэг. Нагоя их сургуулиас өргөдөн ирж ажилласан хоёр зочин профессорын хамт туулгал, түүний цутгал голууд болох тэрэлж, сэлб, ульяастай, гашуурт голуудаас усны 72, чулууны 15, нийт 150 гаруй дээж материал бүрдүүлэн химийн шинжилгээ судалгааг хийжээ. Судалгааны сэрцээг эндүгцийн холбоостой
плазма бүхий масс спектрометр, ионы хроматографи зэрэг багжуудаар Япон улсад шинжилж үр дүнгийн тайллыг хийж байна. За тэгээд миний судалгааны ажилдаа ашиглаж байгаа төхөөрөмжүүд гэх юм бол ICP-MS болон ион хроматографи гэсэн хоёр төрлийн төхөөрөмж байгаа. За ICP-MS нь бол одоо шингэн дээжинд агуулгадж байгаа металл болон металл бус элементүүдийг хэмжиж гаргаж ирдэг. Харин ион хроматографи нь бол тухайн шингэн дээжинд агуулгадж байгаа ионуудыг салгаж агуулгыг нь бол ppm болон ppb гэсэн хэмжигдэхүүнээр тооцоолон гаргаж ирдэг. Эдгээр хоёр төрлийн төхөөрөмж нь бол тухайн дээжинд их маш бага концентрацийг илрүүлж чаддгаараа онцлог давуу талтай байдаг. Төслийн хүрээнд би сэлб боолын бохирдлын судалгааг бол өөрийнхөө лабораторид бол хийжсэн. Энэ нь болохоор сэлб боолоос ойролцоогоор 300 орчим дээж аваад сэлб боолын аддаг хэсэг их хэсгийг харьцуулсан судалгааг бол хийсэн. Энэ дээр болохоор ICP-MS багжаар болохоор хүнд металлын судалгаа, ион хроматографи багжаар болохоор катион онооны судалгааг хийж гүйцэтгэсэн байгаа. Энэ судалгааны үр дүнгээс харахад бол ерөнхийдөө сэлб боолын их хэсэг, аддаг хэсэгт бол элементийн агуулгын хувьд бол маш их зөрүүтэй 6-7 дахин нэмэгдэж байгаа нь бол ажиглагдсан. За миний судалгааны үр дүнгээс харахад бол нитрат, мөн селен зэрэг хоёр элементийн агуулга болохоор 4-5 цэг дээр стандартаас давсан байгаа нь ажиглагдсан. Энэ нь бол орчны бохирдол нэлийн явагдаж байгаа нь харагдаж байгаамаа. Хүрээлэн буй орчны бид нар таньж мэдснээр өөрсдийн эрүүл мэндэд анхаарах, бохирдлоос урьдчилан сэргийлэхэд тустай байдаг. Тиймээс бид геолог орчинтой хамтдаа ус, хөрс, агаар маань ямар хүнд металлуудаар бохирдсон байгаа, түүнээс хэрхэн урьдчилан сэргийлж болохыг үнэлэн гаргаж ирэхээрээ энэ судалгааны гол ач холбогдол оршино. Мянган инженер төслийн хүрээнд хийгдэж байгаа бүс нутгийн геолог, геохим орчны судалгааг цогцоор нь хийж дуусснаар байгаль орчныг хамгаалах олон нийтийн боловсрол, хандлагыг сайжруулах тал дээр томоохон ахис дэвшил гарах үр дүн хүлээгдэж байна.